18 дугаар бодлогон дээр сурагчийн нэг өдрийн хуваарь загцсан 10 цагийн хичээл байна. За нийтдээ бид нарт 10 цагийн хичээл байгаа юм байна. За тэнцэнээс бид нар яасан бэ гэхээр ийм хичээлийн цаг нь 50%, хичээлөө цаг нь 20%, дугуйлангийн цаг нь 20% гэж өгсөн юм байна. Дугуй диаграм дээр хөвөглийг ажиллаад спорт цагт яг хэдэн цагийг зарцуулсан бэ гэдгийг олох шаардлагатай байна. Тэгэхээр нийтдээ бид нэр тойрог маань 100% гэж үзэх юм бол яг спорт цагт хэдэн хувийг зарцуулсан бэ гэдгийг олъё. Тэхийн тулд 50 дээрээ би чөлөө цагийн 20%, дугуйлангийн цагийн 20%-ийг нэмээд хасах юм бол эднэрийг 90% болох юм байна. Тэр 10%-ийг болвол нийтдээ спорт цагт зарцуулсан байх нь гэсэн. Тэгэхээр хичээлийн хуваарьт 10 цаг болов байгаа. Тэр 10 цаг бол 100% гэсэн. Тэгэхээр би тэнцэнээс 1%-ийг олохын тулд 10-ыг 100 хуваах юм бол T11 болвол 1%-ийг дүүл болно гэсэн. Гэтэл T11 10%-ийг маань яг спортод зарцуулаад байгаа учраас 10-аар өржүүлээд 1 цагийг болвол яг спортод зарцуулж байгаа буюу хариулт авах нь.